Монголын ард түмний язгуур эрх ашиг үндэсний тусгаар тогтнол залуучууд бидний дуу хоолойг үеийн үед сонсч ирсэн Монгол ардын нам бол Монголын ард түмний гол ноён нуруу болсон ийм том хүчин. Энэ намынхаа бодлого залуучуудын дуу хоолойны нэгэн үеийн түүчээ болж амьдралынхаа түүхэнд нэгэн алтан хуудсыг нээж байгаадаа дэлгэр мөн би их баяртай байна. Энэ үед Монголын залуучууд бол Монгол иргэдийнхээ төлөө ард түмэн нам юу хийж явсныг нүдэрээ үзэж биеэрээ мэдэрч явсныхаа хувьд араас ирэх амьдралын баталгаа хүн болж төрсний хувь заяа гэж юу байдаг юм бэ гэдгийг би хариуцлагатайгаар өнөөдөр шийдэж нэг хийж байгаа юм. Тэгээ энэ хийж байгаа зүйлээ би олон жил батсан. Хийх гэж байгаа өдөр минь заавал Чанжин Дамдны Сүхбаатарын төрсөн өдөр байх болно даа гэж энэ сайхан баталгаагаа авлаа. Би намын нөө мөнхөд өөдөө осоо байх болтугай. Ура! Хажаа бүсийг хормын хөтөлбөр цэцэлцгээе.